одоогийн төслүүд парагам хангамжийг нэвтрүүлэх чиглэлээр гадаад дотоодын зээл тусламж, улс нийслэлийн төсвөөр олон парагам хангамжийг нэвтрүүлсэн байна лээ. Тэгээ үр дүн байхгүй. Үр дүн хэрвээ байсан бол өнөөдөр төрийн үйлчлэгээ хурдан шуурхаа хүрдэг, төрийн албан хүн цочлог болчих байсан. Ингээд бит бос юм хөрөнгө оруулалтын нэрээр нөгөө мэдхгүй зовлонгийн дээр мэдэн бодлохын зовлон гэж байдаг шиг маш их мөнгө төр угаацсан. Яг үнэнд бол энийг бол бүр хаалттай уралдаанаар ярих хэрэгтэй. Тийм ч учраас энэ 280 гаруй сая долларын програм хангамжийн төсөл Монгол улсад хэрэгжсэн. Ямар үр дүн төрсөн юм? Тэгээ төсвийн гүйцэтгэл ярихаар дандаа төсвийн гүйцэтгэл 90% байна гэж юм оруулаад ирдэг. Сая хүртэл төсвийн гүйцэтгэл дээр 90% байна гэж ярьж байлаа шүү дээ. Өнөөдөр 2011 онд энэ батлагдсан цахим гарын үсгийн хууль чинь 40 тэрбум төгрөгийн улсын төсвөөс гаргасан. Энэ гаргасан 40 тэрбум төгрөг юунд зарцуулагдсан? Өнөөдөр 30 гаруй мянган гарын үсэг, тоон гарын үсгийг хэрэглэн нэвтрүүлж нийтийн хэрэглээ болгож чадаагүй шүү дээ. Тэгэхээр энэ хуулиар хэдэн төгрөгийн төсөв мөнгө захиран зарцуулах юм бэ? Хэдэн одоо нийтийн хэрэглээ болгож энэ одоо чадах юм уу гэдэг асуудал. Хоёр сая бол сайдын хэлж байгаагаар тэр гар утасны симд тэр блютуутээр авдаг ч гэдэг юм уу тэр токенуудыг бол давхар хэрэглэх боломжуудыг нээж өгөх ёстой шүү. Тэгээ энэ асуудлуудыгаа бол цогцоорын шийдэд явах нь зүг байхаа гэж бодож байна. За тэгээд энэ нийтийн мэдээлэл, хувь хүний мэдээлэл, мэдээллийн аюулгүй байдал, цахим гарын үсгийн хувь бол хоорондоо бас одоо нэг одоо уялдаатай хуйлууд тэгээ ажлын хэсгийг бас мянгаруу дараа хавьд халах саналаа өгсөн. Тэгээ ажлын хэсэг дээр нэлээд сайн ярилцаж олон нийтийн хэлэлцүүлгүүдийг өрнүүлж мэрэгжлийн байгууллагын төлөөллийг оролцуулж ажиллах болно. За гişгэгийн юм Батар сайд гişүн усултан төрүүлнэ. За манай улсын бүртгэлийн байгууллага тоон гарын үсгийн хууль, цахим гарын үсгийн тухай хууль батлагдана гэсэн ийм төсөөлөлтөөр бэлтгэл ажлуудаа хангаад ажиллаж байгаа. А тоон гарын үсгийн энэ дөрвөн компанид байгаа тоног төхөөрөмж програм хангамжийг бид нар бас судалж үзсэн. Тэгээ ямар ч үсэн улсын бүртгэлийн байгууллага одоо бол энэ хууль батлагдах хугацаанд тодорхой судалгааны ажлууд хийгдэнэ. А мэдээж хэрэг улс орон даяар 2.6 сая орчим иргэнд энэ тоон гарын үсгийг аль нэг бийдтэйэр суулгах ийм компанид ажил зохион байгуулах. За цаашлаа тоон гарын үсгийн тэр машин програм хангамжийг худалдаж авах тодорхой судалгааны ажлууд хийгдэж байгаа. Яг нарийн тоо гараагүй байгаа. Зөвхөн миний өрчилж олж авсан мэдээлэлээр бол нэг 1-2 сая долларт багтааж энэ тоон гарын үсгийг Монгол улс даяар түгээх ажлыг хийх боломжтой гэдэг тийм өрчилсөн зүгээр мэдээллийг өгсөн байгаа. За Койко олон улсын байгууллагын санхүүжилтээр бид нар тоон гарын үсгийн бэлтгэл хангахтай холбоотой 21 аймаг 9 дүүргийнхээ бүртгэлийн байгууллагын компьютер техник хэрэгслийг үндсэндээ сайжруулаад шинчилээд авцсан байгаа. За бусад одоо өөр нэг тийм холбогдсон гарах зардал бол одоогор байхгүй байгаа. А нарийн мэдээллийг бол мэдээж хэрэг харилцан холбоо мэдээлэл технологийн байгууллагуудаас авсны үндсэн дээр тэгээд эргээд тухайн үед нь жижигтэн тав бүхэн мэдээлэл өгнө.